Сэмэтхэно. Хай. За өнөөдөр юмшлиг болохоор Black өө биш тэнэгт чинь. Black. Pink. Өнөөдөр зөвхөн ягаан, хар хүнсэд нь хар ягаан хүнс. Black pink is the revolution. Зүгээр л ийм челленж ихээр надад хөвчлөлтэй дээ. Би өөрөө хөвчөөд дээ. Окей. Сэ Монголын хүмүүс ирээд би чинь сайхан эрхэлж дээ. Амттай юмнууд амир хийдэл. Тэгэд өөрөө энгийн үедээ бинийх гурил цагаан бодо хэрэгэлдэггүй байхгүй юу? Үнэхээр бүр нөгөө нэг кейкэнд амир гоё кейкэнд дуртай болохоороо кейк хийдмээр санагдвал хай нэг иддэг байхгүй юу? Тэгээд сая бол ингээд баг өдөр болгон кейк хийдмээр санагдаад өдөр болгон зайр хийдмээр санагдаад тэгээд гэрте хаалганд хийждэггүй гадуур будаа гурил мөрөлтэй хоол амир хийдэдсэн. Тэгээд би таргалсан. Би бүр 8 хил таргалсан. Ба дараагийн бичлэгүүдээр би хэрхэн турахыгаа та нартай хамт бичээд та нарт үзүүлэх гээд тэр дараа нь ерөнхийдөө бичээд явна. Би бол турчнөө нэг тийм миний хувьд нэг зовлон биш. Окей. Завлалтаа заваадах явах хэрэгтэй. Өөрийнхөө бол одоо үл хилээ гэдэлж байгаа юм л та. Хамаа намаагүй идэж бие заваасныхаа л яг лугаас чихэр хүний бие ямар ч хэрэггүй шүү дээ. Ашиг байхгүй. Чихэр шүү дээ. Нэмэлт цагаангуудыг идэл тэгэл нутсан дах сахарын хэмжээ ингээд өсч өсдөг шүү дээ. Тэгээ тийм болохоор ингээд энийг ер нь болоод бараг 3 дахь жилдээ юм уу 3 жил болчихсон юм уу? Ерөнхийдөө 3 жил болохгүй явж байгаа юм байна. Иймэрхүү хэрэглээгээ танаад. Тэгээ ер нь аль тэр амир хэрэгтэй байдаг. Тэгээ тэгчүүл арьс машин ч ямар асуудал үүсэхгүй. Тэгээ сая бүр ингэж хэр мэхэдсэн чинь шууд хатар нутаг гарч эхэлчихлээ. Танарт гоё юм харуулъя. Энд бол яг одоо сакура цэцэглэх үе юм. Энэ жил хүүтэн байсан болохоор сакура нь хойшилж цэцгэлсэн. Цэцгэлэх хэвээр хугацаанаасаа. Гэтэ хардаа ийм үзсгэл юмтэй. Тэгээ манай гэрийн гол даг юм гээд сакура юм одоо ийсэн бэлээ. Энд ингээ баахан цэцэг ургаал мэдлээ. Хоёроос. Тэгээд нэр бол ерөнхийдөө миний өнөөдрийн хар ягаан хүнсэнд бэлтгэгдсэн хүнснүүд байгаа. Тэгээ энэ дээрс юм ямхав нэмэгдэж магадгүй. Смути хийж уудын хч юм билүү? Эсвэл зөвхөн энэ лоо жимсээ идчихүү гэж бодож байна. Хамгийн ихний идэх зүйл маань болохоор уух зүйл маань смути хий гэж бодож байна. Би угаасаа өдөр болгон ер нь энгийн үед сайн уу дэлб идэд таргалахаас өмнө үед юм. Энгийн үед дандаа смути уудаг. Аль болох өдөр болгоо уухыг хичээдэг. Хаяа нэг алгасах үе байдаг ч гэсэн. Тэгээд би ерөнхийдөө ингэ бэлтцүүдэд бэлтсэн. Энийг харах юм бол одоо киви, цагаангаа, өгөрцөө гих мэт миний смутиний бэлтц байгаа. Энтэйгээ би луу жимсийг нийлүүлээд тэгээд пинк өнгөтэй смути болчихох гэж бодож байна. Юу ч гэсэн хийгээд үтэй. Лоо жимс бол маш өслөг өндөртэй. Догонд ангаараа хэдсэн пинктэй. Би талын смутиндээгээд талыг нь оройд эсвэлсэн дээр ашиглая гэж бодож байна. Яга смути бэлэн болчлаа бүр яв ягаан. Блендер дээр хар өрнүүд маань яг ингэ сайн харуул ягаан харлаа л та. Дотор хар бас байгаа. Луу жимсний маань хар өрнүүд нь бүр бутлагтаад үр мөг харуулсан. Дээр нь жоохон чаа үр нэг чи юу гэсэн хар. Монгол сатурч. Нилээ их болчихлоо шүү. Маш гоё фрэш амттай. Киви, нага өгөрцөө, цагаангаа, гурван ширхэг үзэлцгэн. Тэгээд саний энэ луу жимсийг хийсэн. Тэгээд эцсийн үр дүндээ яв ягаан болох учраас саний бүрцүүдийг хийсэн байгаа. Хэрвээ наваны смутиг туршиж үзэх гэж байгаа бол би өмнө коконат вотер хийж үзье гэж боддیں۔ Гэтэ одоогоор олоог байгаа. Тэр бас гоё болох гэж бодож байна. Би болохоор жохоо ус ичдэг 200 мл ч юм уу. Тэгээ шингэлчдэг. Арахгүй л смути гоё шүү. Тэнийг унга. Би дистерт нь бэлдсэн юм маань болохоор пүрин. Энэ цэлтгэнсэн шоколадтай хийх юм шиг хийгээд цэлтгүүлдэг шүү. Тэр шиг зүйл аахгүй юм бэлдэц. Энэ болохоор хар гүнжтэй үрний дистерт гэх юм уу? Энэ дээр болохоор зургийн юм эсвэл хар тэнгууд би юм хар дистерт надад юу бийж болох вэ гэх хайсан чи энэ байсан болохоор миний туршиж үзээг авцсан. Тэгээ энийг ямар ч тач бэлдээ орхичээ. Энийг угаасаа нөгөө хайлуулад хөргөчөнд хөргөөд үлдээх хэвээр тэгээ оройд нь. За цаврын уушхнаа бол 200 мл сүү хийх юм байна. Тэгээ сүүндээ энийга хийгээд гад хайлуулах юм байна.
Би гэрийнхээ ойрхон байдаг цэцэрлэг төрөлхөн рүү явж байна. Би одоо яг Японд сакура цэцгэлцэн айгуу гоё байгаа. Тэр цэцэрлэг төрөлхөн гэсэндээ сакурагийн моттой. Тэгээд бас түлэг гэж цэцэг тавьсан юм шиг байлээ. Ямар нэгэн тэмтэй холбоотой ивент байгаа гэдээ би Instagram дээрээ харж ирсэн бохгүй яг тэр цэцэрлэг төрөлхөн. Тэгээд одоо тэр цэцгэн байгааг мэдхгүй байна. Ямар ч тач очоод үзье. Өнөөдөр угаасаа гадаа амар гоё юм. Гадар сайн хөмсөн ч юм уу амар халам байна. Хүмүүс ингээд юм авчирч дивсээ майхан зайхан барьцаа ингээд кемпинг хийж байна. Скорац тэгэхээр энэ бүр яг юм коридор үүссэн байна. Дээ бүр юм бүтэн түнэл шиг хоёр авчирч байна. Дивс хэм авчирдаг гэж. Энэ хари яасна гэсэн юм. Яа гэвэл тэр ингээд бүсгээ бүгдтэй мэд. Энэ хүмүүс амар гоё кемпинг хийж байна. Дэвсгэн байхгүй. Гэтэ би доороо өмсчээсээ сахиад хэвчлээ. За, паста хийчихээн. Энэ болохоор хар юм нь хүнсний будаг интервал биш. Угаасаа нөгөө хар пастанд 8 алчны бихийг ашигладаг шүү дээ. Энэ болохоор юм бэлэн бих авсан байгаа. Аа, бүр бэлэн гэж хэрэгтэй. Бүр яг хар. Вау. Яа ууны үргийг болохоор энэ хоёр гүйцэтгэн. Нимкэн юм слайстэй хян байгаа. Нэ. Үндэ тавьчи. Хааны хямтай 8 алчны бэхтэй Black Pink Pasta. Гомн нас бүхэл үрийн гомн. Надад зал таалагдчих байна. За амсаж үзье. Сая савс нь хурц амтгч जैन. Тэгээ уусан 8 алчны бих болохоор жоохон далайн амт байна. Гэтэ хүнсний будаг биш. Амтны гаралтай 8 алчны бих учраас бүгд хор нөлөө байхгүй. Гэтэ хүнсний будаг гэсэн хүнсний хэмжээ тийм амар хортой биш байх тий. Pink нь аль зүгээр? Тэн. Гоёмны миний дуртай гоём болохоор амар тааламжтай байна да. Ахлах тагаачын заавар гэдэг нэвтрүүлэх би олж ирсэн бохгүй. Тэгэхэд яг ийм паста хийжсэн 8 алчны бэхтэй. Тэгтээ гомн нь бэлэн биш. Өөрөө зуураад гомнгийнхаа бэлтцийг хийгээд ийм паста хийж үтчихсэн. Энэ соус нь өөрөө тостой, соёо соустай, хам бэхтэй. Амтлагатай болохоор амар юм. Проект гэхдээ энэ ари ая сонсогч юм байна шүү дээ. Энд ингээд 6 цаг болохоор гэртээ ирээрээ гэж л бодож шүү дээ. Гэртээ ирээрээ гэж дуу явдсан бэлээ. Дуу явдаг гэхүү. Сануулга өгдөг. 6 цаг боллоо. За одоо нөгөө пудинг маань хэр болсныг харъя. Тадаа ийм болсон байна. За одоо энийг 5-ын дээр яаж харагдах нь вэ? Харъя хажууд нь тэгээд десерт амчин. Жимсээ тавьчих. Илүү жимсээ ихчээ тавьчих. Үлдсэн байгаа. Үнчгүй дээ. Би танаар дээрээс нь харуулъя заа юу. Ийм чарэлэг. А тэгээд нэрээ нэг ийм бас яагаас нэг авсан. Энийгээ идэггүй мэн. Энийг амсаж үзэнгээ. Энийгээ идэ. Тэ юу ийм өнөрт идэв лээ. Тэ шууд эндээс амсаж. Аан хоттой яг зүгээр энгийн пүринг шиг байснаа. Нилэн чихэрлэг юм байна. А инки мэн. Энэ амар чихэрлэг Dragon Food тийм амар чихэрлэг биш учраас халаад идэт үзээ заяа хамжтна. Мөнгөд яг болж байна. Дангаараа нэлээ нэлээ юм байна. Яа надад дахиад нэг аяг болчихсон. Blackpink. Нийслэрээ гоёх шиг байна. Би нэг яа нахарна.
байсан. Өмнө нь мэдээж үзээгүй. Яа, стамэр ялан өнгөсч байна. Гүзэлтгэн үзэлцэх та. Энд чи юу вэ? Кола баага тий. Итгээ. Угаасаа гүзэлтэнтэй болохоор гүзэлтэнтэй ламтагдаж байна. Энэ бараг нэг кейк маягийн бичих юм шүү энэ дэсэрт үз маа. Төөр бичээ. Бүрийн. Зүс. Танд нэг үе толгой дотор чи аяа явдг. Сайн бол миний дотор. Тэг бичлэгэд уусах юм артах гэж юм. Тэгээ өнөөдөр мэдлэгтэй хамтаасан та нарт маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр ямар хөшлөг үзмээр энэ дор сэтгэлээ үлдээгээрээ. Дээр нь миний YouTube сувагт нэгдэж subscribe дараарай. Хажуу талын хонхыг ч бас дараарай. Тэгээ нэгтэй хамтаасан баярлалаа. Баяр тань.